Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдрийнхөө хичээлээр та бүхэндээ ChatGPT-ийн талаар ярьж өгье. За, ингээд ChatGPT руу орох дээр ингээд шууд ороод энэ хайрцаган дээр одоо өгөгдөө өгөөд хэрэгжилж болно. За, гэхдээ энэ логин юм уу sign up хийсэн дээр шүү. Яг гэвэл одоо sign up хийхгүй бол тэр мэдээлэл оруулсан мэдээлэл чинь шууд тэр дороо арилжна гэсэн. За sign up хийж таны мэдээллийг хадгална гэсэн. За хэдүүлээ sign up хийгээд үзье. За имэйлээрээ орж бодох нь байна те Yahoo Hotmail гэсэн имэйлээр за эсвэл одоо энэ доор Google-оор орж болох нэ. За би одоо Google-оор ороод үзье. За ингээд хажуу талыг нь харъя. За энэ new chat гэдэг маань за шинээр одоо эхлэхээр болох юм бол одоо энэ хайрцагч одоо шинээр одоо гарч ирнэ гэсэн. За одоо хэрвээ нэлээд олон зүйл хадгалагдсан байх юм бол энэ search chat дээр орж болно. За энэ library дээр чинь болох дээр зураг одоо таны хийсэн хадгалсан юм чинь байна. За энэ Sorog хэдүүлээ бас дараа нь үзье. За GPT гэдэг маань за хүмүүсийн өөрсдийн хийсэн одоо GPT-нүүд байгаа. За ийшээ н ороод та GPT-нүүд ашигламаар байх юм бол энэ чинээс ашиглаж болох нэ. За тухайд бол хэдүүлээ үзье. За data analyst гэж байна. За энэ рүү ороод үзье. За тэгэхээр бид нар одоо ийшээга файл хийгээд одоо энийг бүр хийсэн байна те. За энд одоо файла нэмж хийгээд энэ одоо бот маань таны оруулсан мэдээллийг анализ хийж өгөх юм байна. За тэгээд бас visualize your data гэдэг маань бас одоо график гэдэр гаргаж өгөх юм байна. За хэдүүлээ буцаад одоо new chat гэдэг дээр очие. За энэ одоо өөрөө утсан дээр ч юм уу ChatGPT-га утсан дээрээ бас авчвал зүгээр. За энийг дараад та заавалжгүй одоо бичих шаардлагагүй ярина гэсэн үг. За гэхдээ ер нь бол ChatGPT монголоор ойлгоход бас алдаатай гараад байгаа. За тийм учраас бид нар бол бичсэн дээр за энийг үзэхэд за энэ бол бас өөртөө ч харилцан ярилцсан гэсэн үг. За хэдүүлээ бас энийг үзнэ. За одоо энэ дээр хэдүүлээ юм бичээд үзье. За тухайд бол та одоо англи хэл чинь одоо дутагдaltaй гэж бодох юм бол за бидний одоо үзээд байгаа өгөгдлийг бичүүлье гэж бодъё. За тэгэх юм бол ажиглаад бичиж болно. За хэдүүлээ бичье. За уралдааны машины зураг гаргах гэсэн юм англи хэлээр prompt бичиж өгөө гэд. За тэгээд энэ суман дээрээ дарчих. За ингээд бичээд өгчлээ те. За мэдээж та ямар төрлийн уралдааны машины зураг хүсэж байна гэд одоо энэ монголоор за та галиглаад бичсэн боловч энэ өдөөс чинь одоо монголоор бичээд өгч ин те. За энэ промптыг аваад та одоо зураг гаргах ч юм уу, видео гаргах ч юм уу те тэрэн дээр одоо хэрэгжилж болох юм байна. За тэгээд одоо хэрв та яг тодорхой төрөл хүсвэл жишээ нь формула 1 drift гэдэг те бүр наривчлсан промпт өгч чаднаа гэж те. За тэгэнгүүт нь формула 1 гэдэг бичээд үзье. За тэгээ энэ одоо дахиад ингээд промпт чинь гаргаад өглөө. За одоо хэдүүлээ за та одоо өнөөдөр ингээд зөвхөн зураг гаргах промпт те ингээд одоо асууж илаа гэхэд та нэг сэдвийг нэг чатн дээр л бичсэн зүгээр шүү. Дараа нь өөрөө хайхад танд илүү амар. За тэгээд одоо хэдүүлээ өөр одоо зүйл асуу гэж бодъё. За new chat гэдэг одоо энэ 100 гар тал дээр дараад за тэгээд хэдүүлээ ингээд бичээд үзье. Англи хэл сурах 14 хоногийн өдөр гаргаж өгнө. За ингээд англи хэлний хөтөлбөр гаргаж ирж байна те.
За нэгээс 3 эхний 3 өдөр нь одоо үндсэн суур гэд те. За. За одоо энийгээ хэрвээ та өргөжлүүлээд дэлгэрэнгүй болгож өгөх гэх юм бол дахиад бичиж өгнө. За дэлгэрэнгүй болгоод өдрөөр гаргаж өгнө үү гэх. За одоо ингэж эхний өдөр нь одоо тэр өөрийгөө танилцуулах гэж юм те. За өөрийнхөө тухай 5 өгүүлбэр бичиж чангаар унш. За тэгээд одоо энэ дээр нь my name is гэдэг ингээд хэлээд миний нас тэд гэдэг ингээд бичих нь те. За тэгээд ингэсэн байна. 10 минут BBC Learning English гэсэн ийм подкаст байгаа. Тэрийг одоо бас сонсороо гэсэн ийм төлөвлөгөө гаргаж ирсэн байна. За ингээ харахад бүх 14 хоногийн одоо төлөвлөгөө гаргаад ирсэн байна. За одоо хэдүүлээ дахиад new chat-н дээр очие. За new chat-н дээр хэдүүлээ. За одоо яг хөө хэрвээ нөгөө англиар айгуу сайн ярьдаг улсуудад энийг одоо заавчгүй тэг хичээд ингээд ах шаардлага байхгүй. За яг хөө гэхдээ хэдүүлээ монголоор яриад үзье. Монголоор ярих дээр ойлгохтно үгүй юу гэдгийг харъя те. За одоо энэ дээр зарчих. За энэ өөрийнхөө одоо микрофоныг ашиглахыг зөвшөөрнө гэд хэлчих те. За надаа 3 хоногийн Бали руу явах төлөвлөгөө гаргаж өгөөч. Би тэнд юу үзүүл зүгээр вэ? За тэгээ болцсон гэд энэ дээр нь барчих. За ингэхдээ бас ойлгохгүй байна те. За тийм учраас та бүхэн одоо энд энийг ашиглахдаа монголоор нэг сайн ашиглаж чадахгүй байна. За одоо энэ дээр одоо voice-оор одоо те хэрэглэн гэж энийг хэдүүл үзье. Hey, I'm ready to hit the ground running. So if there's anything you'd like me to focus on first, just let me know. За энэ дээр ингээд start new chat гэдэг энийг сонгочихсон. За одоо ингээд бид нар ярих юм байна. Кэгэлгүй яах вэ? Ямар нэгэн тусламж хэрэгтэй болвол хэлээ. Би баяртайгаар тусалж өгөхөд бэлэнэ. За би Бали явах гэж байгаамаа. Тэгээ 3 хоног болно. Тэр 3 хоног дээр юу үзэж ямар төлөвлөгөөтэй байсан дээрээ тэр 3 хоногийн төлөвлөгөө гаргаж өгнө. Супер. Би тэгвэл кэнэ аяалан төлөвлөгөөг гаргаж өгье. Тэгэхээр юунаас эхлэх вэ? Ямар газруудаар усчих сонирх хөстэй байна. Эсвэл тодорхой нэгэн сэтв байна уу? Тэгвэл илүү тохиромжтой төлөвлөгөө гаргах болно. Би ер нь бол тэдний үндэсний одоо түүхийн газруудыг үзмээр байна. За мэдээж тэгээ далаа дээр очимоор байгаа. Маш сайн сонгох байна. Тэгвэл би түүхийн газрууд болон далайн нэрэгтэй холбогдолтой газруудаар аялан төлөвлөгөө гаргаж би хэзээ аялж эхлэх гэж байгаа. Ямар хот эсвэл бүсэд очих сонирх байна. Тэрийг сайн мэдэхгүй байна. Би дараагийн 7 хоногт явна. Тэгээ 3 хоног. Сайхан. Тэгвэл би таныг дараагийн 7 хоногт аялж эхлэхэд тохирсон түүхийн сонирх газрууд болон далайн нэргийн аялалын төлөвлөгөөг гаргаж өгнө. Хэрвээ тодорхой нэгэн газар эсвэл зүйл илүү анхаарлаа хандуулах хүсвэл хэлээрэй. За чи төлөвлөгөөгөө гаргачих. Тэгэлгүй яхав. Би тохиромжтой төлөвлөгөө гаргаад таттай хуваалцах болно. Хэрвээ аялан хавьяар нэмэлт зүйлс хэрэгтэй бол дуртай хэлээрэй. Сайхан. Баярлалаа. Тэгвэл би таны аялан төлөвлөгөө гаргаад бэлэн богоо дамжуулахаар ажиллана. Хэрвээ бас ямар нэгэн асуулт байвал дуртай хандаарай. За ингээд англиар шууд гаргаад ирсэн. Тэгэхээр би монголоор гаргаж өгөө гэд одоо хэлсэн байгаа. За тэгээ одоо энэ монголоор гаргаад ирсэн байна. За ингээд 3 хоногийн зүйлийг гаргаад ирсэн байна. За одоо та бүхэн энэ чи харах юм бол түрүү чинь бидний бичсэн зүйлүүд маань одоо энэ чинь ингээ хадгалагдаад байж байна. Энэ одоо чатууд. Та тэгээд олон чаттай болоод ирэхдээ
дараа нь ингээд одоо өөрийнхөө сэдвийг хай гэх юм бол одоо энэ search дээр ирээд хайна гэд хэлсэн шүү дээ. Заримдаа та одоо бүр нэлээд олон зүйлтэй болцсон байна. Тэгээд заримдаа би team зүйл дээр ажиллаж исэн тэрийг хармаар байна гэх юм бол олдохгүй байх юм бол энэ search дээр хайчих юм бол амархан гарч ирнэ. За хэдүүлээ дахиад нэг чат гаргаад ирээ. За энэ дээр хэдүүлээ за энэ дээр 30 хоногийн Facebook пост гаргаж өгнө үү гэж бичээ. За ингээд 30 хоногийн зүйл гаргаад ирсэн байна. За энэ гоо сайхны барааны тухай гаргаад ирсэн байна. Энэ гэхдээ нь гоо сайхны бараа биш, би гутал зардгаач гэдэг юм уу те? За тэгвэл одоо 30 хоногийн Facebook постын санааг гутлын худалдаанд тохируулж шинчилж өгье гэд гаргаад ирлээ. За ингээд одоо 30 хоногийнхоо пост дээр юу дээр анхаарах уу гэдэг зүйлүүдийг хэлж байна. За жишээлбэл 1-р 7 хоног дээр нь танилцуулга, тэгээ ихтгэлцлэлгээ те танаа дэлгүүрийн тухай танилцуулга пост хийх нь байна гэд. Ингээ бүх одоо ингээ төлөвлөгөөг чинь ингээд 30 хоногоор ингээ гаргаад өгөх юм байна. За дээрэс нь та хэрвээ зураг гаргая гэх юм бол шууд энэ чинь бас хэлж болно. Надаа хар цагаан дэлгүүрийн лого гаргаж өгнө үү. Сэн дэлгүүрээ. За ингээд одоо лого гаргаж эхэлж байна. За энийг гаргаж байгаа хооронд хэдүүлээ энд нэг үзье. За ChatGPT энэ чинь одоо модулууд нь байгаа. За одоо биднийх бол энэ үнэгүй ингээд өдөр тутмын жижиг таскуудыг хийхэд одоо энд одоо зүгээр гэж. За апгрейд гэхтэрэ бид нар одоо мөнгө төлнө гэсэн. За хэдүүлээ яг апгрейдийнх нь мөнгөний үзье. За энэ утгаар бизнесийнх болох дээр сарын $25 байх нь хувийнх болох дээр $20 сарын эсвэл $200 байх нь байна. За энэ одоо үнэгүй дээр нь болох дээр GPT-5 ч одоо саяхан гарч ирсэн те. За GPT-5 дээр одоо access хийж болох юм байна. За тэгээ яг хуу энэ дээр болох дээр өөрийн гэсэн одоо файла хийж болно те. Бид нар одоо жишээлбэл нэг хоёр хуудас PDF хийгээд за энийг орчуулад өгөөч гэдэг юм уу те. Олон хуудастай юмыг бол орчуулж чадахгүй байсан. За тэгээд ингээд орчуулад өгөөч англи хэл рүү гэх юм бол хийж өгнө. Гэхдээ энэ маань бас өдөртөө хязгаарлалтай байгаа. За тэгээд бас энэ одоо ингэж энэ зураг гаргахад бол бас хязгаарлагдмал бас дээрээс нь удаан гаргаж өгдөгөө гэдэг. Ер нь бол 3 зураг өдөртөө гаргаж болдог. За тэгээд бас ийм deep research-ийг одоо гэдэг маань одоо гүнзгий судалгаа бол хийхэд бас limited хязгаарлалттай гэж байна. За тэгээд бас ой санамж бичиж байгаа зүйлүүд нь бол бас хязгаарлалт байгаа гэж байна. За яг хэрвээ та их одоо өдөр болгон хэрэглээд одоо зохиол бичээгүй зөвхөн ойр зүрийнхаа ямиг хийж байвал энэ үнэгүй бол ер нь таны бүх зүйлийг одоо хийгээд байна. За хэрвээ та одоо зохиол бичдэг, за дандаа ер нь хэрэгэлдэг, зураг гаргадаг те. За та өөрөө одоо бизнес эрхэлдэг бол одоо Facebook, Instagram-ийнхаа одоо за юу гаргах уу, энэ сэдвийг гаргаж өгөөч, ямар утгатай байх вэ гэдэргээд хийх юм бол $20 ингээд авцсан дээр шүү. За гэхдээ бас хүүхдүүдээ хэрэглүүлж болно, хүүхдүүд хичээлээ асууж болно. За OpenAI-ийн одоо захирал Sam Altman сайхан бас хэлсэн байгаа. GPT-3 болвол ер нь бол нэг 10 жилийн хүүхдийн одоо хэмжээнийх байсан. За GPT-4 гэдэг одоо тэг GPT-4 нь болох дээр коллежийн оюутан шиг байсан. GPT-5 нь болох дээр
профессорын хэмжээнд одоо очисон гэж хэлсэн байгаа. За тэгэхээр одоо ер нь бол оюутнууд сургуулийн 10 жилийн хүүхдүүд хичээлээ асуухад бол энэ одоо ChatGPT бол нэлээд их тустай шүү. За хэдүүлээ ингээ харъя. За хөөрхөн юм зураг гаргаад ирсэн байна те. За та энэ зургаа аваад хэрвээ за энэ англиар бичснийг энэ соди гэх юм бол энэ зургаа авч одоо энэ дээр нөгөө даунлоад хийгээд за энэ даунлоудаас за та Canva дээр авчиад энэ үгийг ингээд сольчиж болно. За одоо хэдүүлээ Sora руу ороод үзье. За Sora болох дээрээ бидэрт одоо зураг гаргаж өгөхөөр байгаа. За видео бас гаргаж өгнө. Гэхдээ видео нь одоо үнэтэй байгаа. За хэдүүлээ зураг гаргах гад үзье. За зураг гаргахдаа хэдүүлээ түрүүчийн ChatGPT-гээс зураг гаргая гэд машины зураг асуусан шүү дээ тий. За тэрийг копи доод. За одоо энэ доор байгаа дээр очиод paste хийчих. За тэгээд энэ ямар хэмжээтэй гаргах вэ гэдгийг энэ доор сонгочих. За энэ одоо зөвхөн хэдхэн төрлийн ийм юугаар гаргахтай юм байна. За хэдүүлээ яг хуу TikTok-ийн зураг гаргая гэж бодоод 2-ыг харьцаж 3-аар гэдэг ингээд өгчээ. За энэ дээр одоо ямар төрлийн зураг гаргах вэ гэдгээ яах юм бэ? Зааж өгөх юм бэ? За хэдүүлээ картунаар гаргаад үзье гэд хэлье. За тэгээд энэ дээр нь дарчих. За энэ дээр нь username хий гэж байна. За тэгэхээр нь 3 үсэгтэй байх юм байна. За тэг ямар ч хамаагүй үсгээр ингээд хийчихье. За энэ бас болохгүй юм байна. За одоо бидний бас энэ зургийг одоо ингээд гаргаж байгаа. За энэ хорон дээр нь хэдүүлээ буцаад одоо өөрсдийнхөө пост дээр очиж. За бид нар ингээд логого гаргачлаа. За энэ зураг гарч байгаа хооронд хэдүүлээ энэ GPT-г үзье. За энэ GPT-г та өөртөө одоо ингээд тусгаарласан ийм GPT хийж болно. За хэрвээ тухайлбал одоо зөвхөн тэр GPT чинь за танаа хүүхдийн хичээл тусалдаг тийм GPT байж болно. За энэ дээр ингээд create гэдэг гарах дээр биднийг ингээд төлбөр төлөх ёстой гэдээ гарч ирж байна те. За гэхдээ би энэ төлбөр төлдөг би та бүхэнд одоо өөрөөрөө оруулаад харуулж өгье. За одоо энэ GPT дээр хэдүүлээ шинээр одоо GPT хийгээд үзье. За ингээд create гэдээ дарчих те. За энэ дээр одоо ямар GPT хиймээр байна тэрийг хэлээд өгөө гэсэн байна те. За тэгэхээр нь энэ ч сургуулийн услаг багш гэж биччихье. За туслах багш. За энэ өөрөөр нэрлэхийг хүсэж байна уу гэж энэ болж байна гэж биччихье. За одоо ингээд өөртөө цаанаасаа зураг гаргаад одоо яг энэ ботыг ингээд бэлэн болгож байгаа гэсэн. За тэгээд энэ ботыг бэлэн болгонгууд нь та одоо энэ хоёр дахь configure гэдэг дээр дараад за энэ нэр нь туслах багштай. За энэ бол яг туслах багш гэдэг одоо бичсэн байна. За энэ дээр нь одоо ерөөсөө бүх одоо зүйлүүдийн англиар ингээд бичсэн байна те. За тэгэх юм бол хэдүүлээ буцаж GPT руугаа очоод за монгол хэлээр туслах багш ботын instruction гаргаж өгнө үү гэж биччих те. За ингээд бичээд өгч जैन те. За бид нар энийг нь одоо копи доод өөрсдийнхөө тэр GPT дээр аваачаад за ингээд хийчих болно. За ингээд хэдүүлээ зөвхөн энэ хэсгийг нь копи доод за тэгээ энэ instruction гэдгийг нь арилгаад за ингээд хийчихсэн. За тэгээд за энэ нотх дээр
бид нар монголоор бичиж өгнө гэсэн үг. За тэгэхээр одоо бидэрт энэ 3 асуултууд гаргаад өглөө. За энийгээ ингээд бичээ. За бүгдийг копидод тэгээд оруулчихсан. Яг энийг одоо бичихгүй ч байсан болно. За яг энд яг гэвэл одоо та бүхэн харж байгаа бидний оруулсан асуултууд энэ баруун зүг дээр ингээд гараад ирлээ тийм ээ. За тэгэхээр бид нар одоо энийг хүмүүст одоо ингээд оронгууд одоо энэ хүүхдүүд ч ороход за би энэ асуултыг асууяач гэдэг юм уу те энэ дээр шууд дараад асуултаа асууж болно гэсэн те. За тэгээд энэ зүүн гардал дээр энэ upload files гэж байгаа. Энэ дээр өөрөөхөө upload files гэдэг дээр ямарваа нэгэн одоо тухайлбал түүхийн ном бичих те бас бодлого юу энэ ч ингээд хийгээд оруулчих болно. За тухайлбал хуулиар сурж байгаа улсууд хуулийнхаа одоо ганц хоёр одоо материалуудыг ийшээгээ хийж болно. За Монголын хуулиуд бол бусад хуулиас арай өөргээд хуулийнхаа мэдээллүүдийг энд оруулж болно те. За тэгээд энэ дээр нь болох дээр энэ бол интернетээс хайна гэж юм. За бас энэ Canvas хэрэглэн гэж энэ бол яг ярианы хэлбэртэй тухайлбал одоо 3 хуудсын биччихлээ гэхэд дунд нь одоо өөрчлөлт оруулах гэхээр энэ Canvas дээр одоо өөрчлөлт оруулахад хэлбэр байдаг. За тэгээд одоо бас зураг гаргаж болно гэсэн. Ингээд энэ зүйл маань та бүхэн одоо хүүхдүүдэд хэрэглэх ч юм уу одоо зөвхөн одоо тэр одоо сургалтад зориулсан ийм бот гаргаж ирж байгаа гэсэн үг танд. За нэг асуулт асууя. За хүний эрхийн хуульд очиж бичиж өгнө үү гэдэг Монголын ингээд те. За Монголыгаа энэ урталтанд ч оруулсан болно. За ингээд хэлээд үзье. Ер нь ямар байх нь хараа хэдүүлээ. За ингэж Монгол улсын хүний эрхийн тухай хуулийн товч гэдэг ингээд гаргаад ирлээ те. За ингээд хэрвээ жоохон мэдээлэл авъя гэх юм бол одоо энэ ChatGPT чинь гаргаад ирэх нь байна. За заавчгүй ийм тусдаа GPT хийх шаардлагагүй. Гэхдээ хэрвээ хүсэх юм бол одоо олон зүйл одоо ингээд давхцаад гаргаад авахын оронд ийм GPT хийчихвэл бас амар зөвхөн хүүхдүүд нь тийшээгээ ордог. Өөрөөх чинь одоо хийж байгаа зүйлүүд нь тусдаа байх жишээтэй ингээд хийж болно. За тэгээд ингээд create гэдэг ингээд create хийчихнэ. За би бол өөрөө create хийхгүй учраас надад одоо олон ботууд байгаа учраас би энийг create хийхгүй. За тэгээд та ийм хүүхдүүдтэй зориулсан ийм тусгай ботууд хийж болох нэ оюутнууд ч хийж болно. За мөн та өөрөө одоо тухайлбал өөртөө зориулсан ийм ботуудыг хийж болно. Минийх гэхэд тухайлбал за энэ одоо content creator байна гэдэг те англиар биччихдэг. За тэгээд би энэ дээрээсээ юм асуугаад энүүгээрээ контент хийлгэж болдог энэ англи хэл дээр. Тэгээ ийм ботууд маань дандаа тусдаа видео скрипт бичих гэдэг те. За тэгээд имэйл бичих гэдэргээд ингээд олон ийм ботуудыг хэрэглэж болно. За энэ дээр дарах дээр за энэ утга дээр төр зүрийн чат гэсэн үг те. Энэ бол таны энэ одоо зүүн гар талд чинь гарч ирэхгүй гэсэн үг одоо history дээр чинь. За хэрвээ та зөвхөн нэг асуулт асуучаад тэрийг шууд арилгахаар байх юм бол за энэ дээр ингээд одоо temporary гэдгийн энчээ дараад тэгээд хэрэгжилж болох нь байна. За хэрвээ та юмаа хадгалъя гэх юм бол энийг нь дарах хэрэггүй. За хэдүүлээ энэ дээр нь ороод үзье. За энэ дээр ингээд зураг нэмж болно, файлсаа нэмж болно. За энэ ChatGPT таны тухай улам л сураад байна гэсэн үг. Та юм оруулаад авах тусам таны тухай улам одоо сураад дараа нь таны юм асуух дээр чинь мэддэг байна. Одоо төрүүчих чиг те одоо гутлын дэлгүүр гэхээр одоо энэ чинь одоо өөрийнхөө санамжиндаа автсан байгаа гэсэн. За тэгээ энэ чинь бас юм сурч болох нь байна. За энэ дээр болох дээр бид нар зураг гаргаж болох нь байна. За энэ think longer гэдэг нь жоохон удаан бодоод гаргаж ирээ, хариултаа гаргаж ирэх гэсэн. За deep research гэдэг маань
гүнзгий судлан гэсэн. За энэ дээр дарах дээр ер нь бол сардаа 4 удаа л ингэж гүн гүнзгий одоо судалгаа хийж болох нэ. За ингээд энэ дээр үзэх юм бол за та өөрөө энийг өөрийнхөө Google Drive-тай холбож болох нь. За тэгээ өөрийнхөө OneDrive-тай холбож болох нь одоо Microsoft-ийн. За энийг бас Connect to SharePoint гэж энэ тэрнтэйгээ холбож болох нь. За бас Canvas-аар гаргаж болно. За хэрвээ та интернетээс юм хайлгаж байгаа бол энийг дарж болох нь байна. За энэ Canvas-ыг гаргах юм бол Canvas нь энд дарагдаад гараад ирнэ гэсэн. За тэгээд энэ дээр код мод бичиж одоо компьютерийн код бичиж болох нь байна. За ер нь бол анхан шатны одоо ChatGPT маань энэ байна. За хэдүүлээ сороо дээр дахиад ороод үзье. Бидний одоо имиж маань гарсан байна уу үгүй юу гэдгийг харъя. За ингээд хоёр төрлийн зураг гаргаад ирсэн байна те. За энэ Формула 1 уралдааны машины зураг гэдээ бид нар хийсэн шүү дээ тий. За энэ маань их гой гараад ирсэн байна. За энэ дээр одоо промпто бас өөрчилж болох нь байна. За бас нэг remix хийж болох нь байна. За энэ дээр видео хийж болох юм байна. Гэхдээ бид нар одоо мөнгө төлөөг учраас бид нар энэ видео хийж чадахгүй. За тэгээ ямар ч гэсэн энэ зураг чинь таалагдах юм бол энийг одоо хадгалаад авч болох нь байна. Энэ дээр share гэж энэ дээр download хийж байна. За ингээд болох нэ. За өнөөдрийн одоо ингээд ChatGPT-ийн хичээл маань өгөр дуусч байна. Анхаарал тавьсан маш их баярлалаа. Баяр та.